Гаднах төмөр хаалгаан цоожлох үед дотор хэн нэгэн хүн зэвүүн инээх нь сонсогдоод байсан. Би өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Мөнх хаан суманд ажиллаад очиод ирсэн юм л да. Намайг хот газрын сэтгүүлч гэдгийг мэдсэн сумын клубын эрхлэгч Анхуйг гэх нэг залуу надад оройн бүжгэн дээр нэг сонин зүйл ирсэн. Би өнгөрсөн зун энд ажиллах болсон. Миний өмнө ажиллаж байсан Дамдангуй ажлаас гарах өргөдөл өгсөн юм билээ. Тэгээд яг эхэндээ бүх юм болж бүтчихэл байсан. Би багадаа энэ суманд байсан болохоор эргэн тасахад амар байлаа. Гэтэл нэг өдөр Дамдангуй намайг гэртээ дуудаж нэгэн задалж сунгаа ийхүү ярьж билээ. Чи миний ажлаас гэнэт гарах болсон шалтгааныг мэдэхгүй. Нэг удаа би сумынхандаа бүтэн сайныхан киног үзүүлчихэд хүмүүс тарсны дараа өөрийнхөө ач хүүхдээ заалны сандлыг захаас нь эхлээд хурааж явлаа. Гэтэл нөгөө захаар нь сандал хумж явсан ач хүү маань ихэд айсан шинжтэй гүгээд ирдэг юм байна. Намайг яасныг асуудал тэр баруун урд харанхуй буланд нэг хүн наашаа хар зогсоод аймаар инээгээд байна гэсэн. Би мэл гайхсан чи ачигаа улам айлахгүй санаатай чангаар "Өөй, тэр булан зогсоод байгаа хүн гараарай. Кино дууссан шүү" гэж хашгирав. Гэтэл ямар ч юм алга. Тэгэхээр нь тэр булан руу чиглэн очлоо. Нээрээ хүн инээхэн сонсогдоод байх шиг. Нилээн дөхөж очоод "Хөөй, хүн байна уу? Аа? Үгүй юу?" Гэтэл гэнэт тэр булангаас салхи шиг юм хөдөлж намайг дайран гараад заалны хаалга хүчтэй зовлоод явчлаа. Энэ үед миний бие зарс хийгээд нэг л хүүтэн өргөөд явчихсан. Тэгээд ачаа дагуулад сандлаа хагас дутуу орхиод гарлаа. Гаднах төмөр хаалгаан цоожлох үед хэн нэгэн хүн зэвүүн инээхэн сонсогдоод байлаа. Тэрнээс хойш би олон дахин тийм юмтай таарсан. Бүр сүүлдээ тэр харанхуй буланд гэрэл шиг юм асаад байдаг болчихсон. Миний бие ч айжмаар муудаад нүдний хараа хүртэл юм харахаа байсан. Тэгээд би сумын засаг даргадаа өргөдөл бичиж гарах тухай хэлсэн чинь харин зөвшөөрсөн л доо. Би тэгтээ энэ бүхнийг түүнд яриагүй. Гарах бодолтой байгаа гэж бичиж өгсөн юм л да гэж яриав. Би энэ бүхэнд нэг л итгэж өгөхгүй өнгөрч билээ. Энэ ярианаас хойш сар шахан болов 7 хоногийн сүүлч бүтэн сайн өдөр болгон кино үзүүлдэг. Мөн 2 дахь өдөр болгон бүжиг явуулдаг байлаа. Нэг өдөр киногоо үзүүлж байтал гэрэл тасарчихлаа. Сумын төвд дийжлээр ажилладаг тул тасрах нь их байдаг юм. Би ч юм гайхсангүй, гараа тагтал клубээс бусад газар сумын цэцэрлэг захиргаа гэдэл бүгд гэрэлтэй байлаа. Манай клубын цахилгааны утас тасарчихсан бололтой гэж бодоод цахилгааны өрөөгөр ортол тэнд нэг хүн хэвтэж байв. Би ч зог тусаж нэлээн ажиллалтал харанхуйд сайн мэдгэцсэнгүй. Хүн байгаа ч юм шиг байхгүй ч юм шиг санагдаад байхаар нь жаахан айгаад ухарч гараад Сүхээ гэдэг ахыг дагуулад орсон. Сүхээ ах угийн хинэггүй айдаггүйгээрээ надаас түрүүлж ороод нөгөө хүний байсан газар нь очиод доошоо тонгоо нэг юм тэмтэрч харав. Тэгснээ намайг дагуулж холгочоод бисээ тэмтэрч байсан чинь гарт нэг муухай ширүүн өстэй бондгор юм баригдсан. Нэг юмны толгойн юм болов уу гэж бодоод хүзүүг нь тэмтэрч үзтэл гэнэт гарт юу ч баригдахгүй болчихсон гэв. Лааны гэрэлд Сүхээ ахын хоёр гарыг харсан чинь цэл хөх болчихсон учиргүй хөөрхөн байсан. Тэр цэл хөөрхөн гараа дулаацуулах гэж үрж байснаа ахынх нь би нэг л эвгүй болчихлоо гэж хэлж амжилгүй ухаалдчихдаг юм байна. Бүх хүмүүс гараад явчихсан байсан учраас том биетэй Сүхээ ахыг би яаж чадалгүй зогсож байтал заалны гэрэл цэлсхийн хаслаа. Би ч дотроо баярлан Сүхээ ахыг босгох гээд дээрээс нь тонгоогоод харсан чинь түүний нүүр ам нь аймаар мөрөөчихсөн. Царай нэг л биш, өөр хүнийх шиг болчихсон, хамаг үеийн салган чичрээд байлаа. Тэгснээ гэнэт өндийгөө босоод ирсэн. Тэгтээ ямар ч ухаан алга. Аймаар муухай инээгээд над руу ойртоод ирсэн. Ашгүй би хаалганыхаа ард талд зогсож байсан болохоор гараа цухтаач. Яг яаж гарснаа ч мэдэхгүй, нэг мэдэхтэл гадаа гарчихсан зогсож байсан. Клубын гэрэл асч унтарч байснаа буудаад шатчихвал бололтой асгаа байсан. Би тэр чигээрээ гэртээ хараад унтах гэтэл унтаж чадахгүй арай гэж өөр цайлгалаа. Тэгээд өглөөний 9 цагт клуб руу ортол Сүхээ ах тарих толгой хагарах нь гэсээр сандал дээр сууж байсан. Тэр явдлаас хойш би Дамдан баян ярианд итгэсэн. Олон жилийн өмнө клубын барилгыг засварлах үеэр нэг залуу бүдүүн гуайлан цохиулаад газар дээрээ толгой нь бяц үсрээд нас барчихсан гэсэн. Бодвол түүний сүнсэл хорогдсон юм шиг байлаа дээ хөөрхий. Одоо би сумын төв дээр өөр ажил хийж байгаа. Хоригдол эрийн сүнс хонзонтой хүний хорлосоо. Тэр магадгүй таныг ч хайж байгаа юм билүү. Манай FM-д нэгэн захидал ирсэн юм аа. Захааны эзэн өөрийнхөө захидлыг нийтэлж өгөхийг хүссэний дагуу. Бид сонсогч та бүхэндээ хүргэж байна. Би үүнийг шоронгоос бичиж байна. Сүүлийн үед надад хачин сонин юм үзэгдээд байх болсон. Энд би өөрийнхөө хийсэн хэрэг ялынхаа тухай бичихийг хүссэнгүй. Ямар ч байсан зодоо нүдэн хийж байгаад л орчихсон. Харин өөрт минь тохиолдоод байгаа нэг жир биш явдлын тухай бичих гэсэн юм. Би шоронд 2 жил болж байна. Энэ бүх хугацаанд би ганцаардал, харуусал, доромжлол, дарамтыг бишгүй амссан. Гэсэн ч би доош ороогүй. Харин сүүлийн үед би нэг юмнаас болж сэтгэл санаагаар унаж ганцхан өөрөө өөртөө л зовж явна. Өнгөрсөн сард би танай энэхүү нэвтрүүлгийг сонссон л да. Тэгээд та бүхэнд хандаж өөрт нь тохиолдож байгаа энэ муу ёрын явдлын тухай бичгээр шийдлээ. 5 сарын өмнө манай камерт хоригдож байсан малын хулгайн хэрэгтэй Цогтоо гэдэг залууг манай эндхийн нэг овгор хулгайч Баатар гэгч Чагнаа гэгч хоригдолтой нийлээд боогоод алчихсан. Цогтоо уг нь томоотой гүндүүгүү залуу л да. Даанч дэндүү зөрүүд гүжүүд байсан. Тэр зангаасаа болж л амиа алдсан. Би Цогтоотой нэлээд дотно нарийн ширээ юмаа ярьдаг байсан. Цогтоог яг алж байхад нь харсан үдсэн хүн байхгүйгээд Баатар Чагнаа хоёрч нэг их сүртэй шийтгүүлээгүй дарамтлан зовоож байсан гэдгээр л ганц 2 жилийн ял нэмүүлсэн болоод өнгөрсөн. Тийм болохоор надад нэг л сонин санагдаад байсан л да. Тэгээд би нэг удаа камертаа ганцаараа сууж байхдаа Цогтоогийн зургийг гаргаж ирээд шоронд ч хүний амь нохоо амьсгал байх юм да. Лалар. Чамайг санаатай алчаад байхад хэн ч тоосон. Чи уг нь яаж хийж байгаад эндээс гарсан бэ? Залуу гэж санаанд үйлсэн. Тэгээд тэр шөндөө би унтаж чадахгүй хөргөөж байгаад бие засах гээд жорлон руу очлоо. Дөнгөж бие засчаад ирэхдээ гэнэт ард нэг хүн чиний түрүү хэлдэг чинь өнөө шүү гэж айгүй товтолсон. Тэгтэн би хэл гайхаад цэл хөрөөд юу хэлээд байгаа юм бэлээ? Юу билээ гэж гайхаад эргээд харсан чинь яг урд минь Цогтоо зогсож байсан. Тэр яг нас барахдаа ямар байсан тэр байдлаараа өмнө минь зогсож байсан. Түүний нүүр ам авах юмгүй болоод хавтаа төхөрчихсөн шүд амыг нь хэг цэг цохиод хайчихсан байсан л да. Би Цогтоог хараад бүр хөшчихсөн. Тэгээд нэг мэдэхэд байдгаар ойролчихсон гэж явсан. Тэрнээс хойш Цогтоо миний нүдэнд байнга үзэгдэх болж дагаж эхэлсэн. Эртээд нэг шөнө унтаж байгаад гэнэт сэрсэн чинь тэр яг миний дээр агаар тогтчихсон байж байсан. Би үхтлээ айгаад эндээсэн чинь тэ наарны ард байгаа модон иштэй хутгийг авч гараад Баатарын зэрэг зоогоод өгөөч гэж гуйгаад байсан. Би бүр аргаа бараад дэрээ аваад шидсэн. Ерөөсөө минь болохгүй байна лээ. Би хамт байгаа хүмүүстэй хүртэл хэлсэн. Тэд нарт юу ч мэдрэгдэхгүй байгаа юм шиг байлаа. Одоогоос сарын өмнө нэг шөнө миний хүнжлийг хуу татаад айчихсан. Тэгэхээр би цочоод өндөөсөн чинь Цогтоо миний өмнө нэг хүний толгой барьчихсан зогсож байсан. Тэгснэ. Би Баатар Чагнаа хоёрыг ийм болгоно гэд энийг шиг болсон. Үнэхээр хэцүү байсан. Ийм юм чинь хүнд хамаагүй ярьж болохгүй юм лээ. Би солиорчод байна уу? Эсвэл өгсөн хүмүүс ингэж яваад байгаа юм. Цогтоо сүлдээ намайг хүртэл санах болсон. Мэдээж та нар миний бичсэн юм уншаад гайхах л та. Гэхдээ надад туслаач тээ. Гэхдээ хамгийн аимшигтай одоогоос 2-7 хоногийн өмнө Цогтоо надад би Чагнаа Баатар хоёрыг авч явж дараа чамайг ирж явна гэсэн л та. Тэрний маргааш нь би Цогтоо Чагнааг том тогоон тэгээд гидс дотрыг нь хагалчихсан сууж байна гэж зөөдөлсөн. Тэгтэл маргааш өглөөнд Чагнаа гидс үдээд гिचгсэн өхрээд явж байсан. Тэгсэн 20 ангийн эмч үзээд мухар олгой байна, авахуулах хэрэгтэй гэсэн. Тэгэнгүүт тэр хөөцөлдөж байгаад хот руу явсан. Тэгтэл хамгийн сүүлд сонссноор бол Чагнаагийн олгоон дотроо хахраад би их муу байгаа сурагтай байна. Тэрнээс гадна Цогтоо Чагнаа явснаас хойш бараг үзэгдэхээ болоод байснаа 3 хоногийн өмнө хорхын хашаа налчихсан зогсож байгааг харагдлаа. Тэрний хоёр гар нийл цус болчихсон, бүр цусан доошоо дуусалж байсан. Миний бичсэн бол үнэн шүү. Би дайжинж тохуурхъя гэж бодоогүй. Сүнс гэж байдаг юм байна. Би өчигдөр аргаа бараад Цогтоогийн зургийг шатаасан. Цаашид яахыг бүү. Надад туслаач ээ. Туслаач ээ. Туслаач ээ. Туслаач ээ.